За үйлчлэлтийн энэ мэдээлэлтэй танилцлаа. Сая манай бүлгийн дарааш бас маш тодорхой онцгой сайхан хэллээ. Энэ биднэрт одоо шинчлэлийн реформууд бол зайлшгүй хэрэгтэй байгаа. Уламжлалт энэ сэтгэлгээнээс салах хөдөөсөн салбар зайлшгүй шаардлагатай байгаа. Саяхан 20 сая, 30 сая, 40 сая гээд 10 жилийн өмнө 40 сая байсан мал өнөөдөр 70 сая болсон. Тэгэхээр бодлого өөрчлөгдөх ёстой. Өөрчлөгдөх өөрчлөгдөхтэй нэгэн томоохон өөрчлөлт зайлшгүй шаардлагатай байна. Өнөөдөр манай хөдөө амьдарч байгаа малчдын маань амьдрал бэлэн харуулж байна. Өнөөдөр хөдөөчхөө яа маань малчд жил сарда хэдэн төгрөгийн орлого олж байгаа талаар ер нь бодож байна уу? Тэнд хүмүүс хувийнхаа бизнес хийж байгаа. Гэхдээ тэнд олж байгаа орлого нь амьдралд хүрч ийн үгүй юу гэдгэл энэ салбарын бодлого байх хэвээр. Тэгэхээр энэ дээр бас хэд хэдэн асуулт байна. Хөдөөчхөө мал ачуудаар, замун газар тариалан дээр. Манай газар тариалангийн салбар дэлхий дээр байдаг бүхий л хөнгөлтийг авдаг. Тэнд урамшуул авдгүй авдаг. Тарифын хөнгөлт авдгүй авдаг. Импортын тарифын бас дэмжлэг авдгүй авдаг. За хөнгөлттэй зээлүүдийг авдгүй авдаг. Харамсалтай нь өнөөдөр монголчууд нийтээрээ хамгийн үнэтэй гурилыг идээ сууж байгаа. Энэ бодлого мөн үү? Өнөөдрийн энэ салбарын өмнө тулгамдсан үйлчлэлтийн асуудлууд гээд ингээд тавигдсан байна л да мэдээллийн төгсгөлд. Хөдөө орон нутагт дизель төр шилтгэ байгаа 4-5 онцгой ер нь манай хөдөөчхөн сайд маань мэдж байгаа юу. Энэ засгийн газрын хуралдаан дээр яригдсан уу? Нэг ялангуяа зүүн бүс өнөөдөр цас орж байна. Намаржанаасаа үйлчлэлгээ малчд явах гээд шатхууны хомсдолд орцоод нүүч чадахгүй байна. Хадсан хідэн өвсөө хот төрөө оруулж борлуулах гээд тээврийн түш олдохгүй байна. Магадгүй 5 хоногийн дараа Улаанбаатарт махны үн өснө. Тэр махыг зөөдөг тээврийн хэрэгслийн бүгд дизель төлшөөр явж байгаа. Тэрийг тооцсон уу? Энэ асуудлууд өдөр тутамд том бэрхшээл сорилтууд гарч ирээд байна. Одоо махны экспорт хадсангуу бас нэмэгд хандлагатай байгаа. Энэ дэр бас болж байгаа. Бас хийж байгаа сэтгэж байгаа сэтгэлгээнүүд ч болж байгаа гэж бодож байна. Гэхдээ энэ асуудлууд дээр тийм нэг хоёр үзүүртэй зүйл шиг асуудал ханддаг одоо аль аль засгийн газар болимоор байна. Мах жоохон бэлдээд гаргаад эхлэхээр Улаанбаатарт махны үн өсчихлөө гэж шууд засгийн газар нь тэр татварыг нэмдэг, нэгсвэл гайлынхаа хаадаг, гарахгүй болгодог. Ийм л бодлогууд өнөөдөр Монголын хөдөө аж ахуйд хамгийн их лай ланчин авчирж байгаа. Улс төрийн шийдвэр нь илүү гардаг. Бодит одоо энэ бизнесийнхаа шийдвэрүүд дээр бодлого одоо авч явах зайлшгүй шаардлагууд байгаа. За тэгээд Улаанбаатар дээр одоо бас тодорхой хэмжээнд цавуулаг багтаа Улаанбаатар дээр асуудал үүсэх юм байна. Худалдаа авахгүй Улаанбаатарын нөөц болцоо дутах юм байна гэсэн ийм мэдээлэл байгаа. Бараг 100 гаруй мянган тоноор дутах. Энэ өөрөө тон дээр 980 мянган тоноор дутах. Гэхдээ өгсөн тоо хоёрч нь бас бодиттой бус байна. Юу нэг Оросын холбооны улс ихэд энэ жил 130 сая тон Улаанбаатар авсан. За Казахстан ихэд 30 гаруй сая тон одоо Улаанбаатар авцсан. Тэгээд тэр улсууд өнөөдөр 700 мянган төгрөгөөр Улаанбаатарга зарж байгаа. Монгол улсад энэ жил ер нь Улаанбаатар ямар үнээр таа бүхэн маань тэр аж ахуй нэгжүүдээс авах гэж байна. Өрөндөө төвөнд тогтоох гэж байна. Энийн ачааллыг Монголын иргэн болгон үрдэгийн асуудал маань эргээд энэ жил давтагдах уу? За энэ асуулт байна. За дээрэс нь энэ өнөөдөр хамгийн их санаа зовж байгаа тэр дизель төлсний асуудал ер нь засгийн газрын гишүүний хувьд та нэг мэдээлэл авсан уу? Хэзээ энэ хэвэн болох юм бэ? За дээрэс нь энэ мал эмнэлгийнхнаас нэг асуулт асуулж байна. Энэ арьс туруутах болон одоо зарим нэг өвчнөөс малыг заацалсан түүний үн яаж тогтох вэ? 23 онд бас хэдэн дөрөв суулгасан юм бэ?
Англи болорчлон сайд ургацын баланс тарины цав будааны цавлаг хүнсний хэрэгцээг зөв хангах чадах гэсэн. За каннибал гişүний асуултанд хариулъя. За хөдөө аж ахуй салбар хамгийн хөнгөл тавдгаа. Тэгсэн мөртлөө бүх бүтээгдэхүүн үнэтэй байна гэж байна. Ялангуяа гурилын үнийг хэлж байна. А өнгөрсөн жил бол улаан буудаа үн 650-аас 660 мянгаар авч ясан. Энэ жил бол 900-аас сая төгрөгөөр улаан буудаа авч байгаа. Улаан буудаа үн өсөнтэй холбогдуулан гурилын үн өссөн. Гурил өдөртмийн хэрэгцээ болохоор зайшгүй бас нэг тодорхой хувьд өсөхөд хүмүүсийн ам амжиргаанд бол эмзэг тусдаг бус бараагууд бол. Гэхдээ өөрөө сая хэллээ Оросын холбооны улсаас 700 мянган төгрөг орж ирэхээр байна гэж. Яг тооцоогоор сая 100-аар орж ирэхээр байгаа гайл нөөттэйг нийлээд хэрэв гайл нөөтийн хөнгөлөл багаснах. Оросын холбооны улс ч гэсэн Улаан Буудаа болон одоо гурилын үнэ манахаас одоо үнэтэй биш байна. Яг дэлхийд одоо үнэтэй гурил будаа хийж байгаагүй энэ бас өрөөсгөл болох хаа гэд хэлий. Хоёрдугаар Оросын холбооны улс 150 сая тонн улаан будааг энэ жил авсан байна. Түүхэндээ сүүлийн 30-40 жил аваагүй улаан будаа авсан гэж хэлж байна. Манайхаас улаан будаа аваач гэсэн саналыг тавьж байна. Бид бол манай хүс өдөөж хөнгөөдрийн яамны бодлого бол тарайлнтийнхаа улаан будааг бор шаргахгүй одоо гурилын үйлдвэрүүд голохгүй шилэхгүй авсны дараа одоо дутгах шинж гарвал улаан буудаа оруулах асуудал тодорхой хэмжээгээр оруулах асуудал хавраас ярахаас биш тэрнээс наа улаан буудаа оруулахгүй гэсэн юм бодлого чиглэлтэй байгаа. Урд өмнө бол бас 200 гаруй мянган тонн улаан буудааг нэг жилд оруулж ирж тарайлттай бас хүндрэл учруулсан гэдгийг хэлье. Тэгэхээр бол ямар ч байсан хавар уртл бол гаднаас улаан буудаа оруулахгүй. Манай ус бол энэ жил 400 шахам мянган тонн улаан буудаа хүлээж одоо хурааж авлаа. Үүнээс бол одоо 300 мянган тонн гурил үйлдвэрлэхэд хэрэгэл 283-300 мянган тонн. Тэгэхээр бол улаан буудаа үндсэндээ одоо хангахтаар байгаа гэдгийг хэлье. За Орос Монголын засгийн газрын хурал дээр тэр шатхууны асуул ярьсан уу гэж асуулаа. Бидний яг хуралдааны үеэр эндээс Уулархан сайд Ганбаатар сайд яг шатхууны асуулыг тавьсан. Ингээд шатхуун одоо ховордож эхэлж байна. Ингээд өнгөрсөн сард бол шатхууны нийлүүлэлт Орос холбооны улсаас яг одоо бас багаслаа тодорхой хэмжээгээр. Тийм учраас цаашдаа шатхууныг нэмэгдүүлэх талаар бас асуулыг хэлж өгөөч гэдэг энийг засгийн газрын хурлаанд ярьсан. Нэмэгдүүлэе гэж одоо хэлж амсан гэдэг бас хэлье. Түш шатхууны хувьд бол. За өөрч юм асуугаа уха. За баярлалаа. Тэр мал эмнэлэг. За мал эмнэлэг тэр тавруулах хөвшин талаар хариулж. Ноёор. Мал эмнэлгийн хэрэгээ гадрын дараа дамжин бочлоо. За каннибал гişүний асуултанд хариулъя. Хүрээ аж тавруулах хөвчин 2021 онд Монгол улсад анх удаа оншлогдсон. За тэмцэх арга хэмжээгээс хэрэгжүүлэх үүднээс илэрхий шин тэмдэгтэй үхрийг устгасан байгаа. За нийтдээ илэрхий шин тэмдэгтэй үхэр устгасан тэмцэх арга хэмжээ хэрэгжүүлсэн ажлын зардал 3.4 тэрбум төгрөгийг 2023 оны мал эмнэлгийн ерөнхий газрын төсөв тул тусгагдсан явж байна. За он гараад оны 23 оны 1-р улиралд багтаан одоо хохирлыг бүрэн барагдуулахар бид нэр ажиллаа зохион байгуулалт явж байна. За үнэлгээ мал эмнэлгийн эрүүл мэндийн тухай хуулийн дээр тухайн орн нутгийн үнэлгээний 90% хуваар бол тооцож хохирлыг бол барагдуулдаг байна. За баярлалаа. Хүрн манай дээр ирсэн орн нутгаас ирсэн тооцоо дээр бол 3.4 тэрбум гэсэн. За одоо салдынгийн гадна төв гишүүн асуулт сууна.